үзээд байгаа юм л даа. Тэгээ энэ номны танилцуулга дээр энийг сайхан орчуулсан байна гэсэн. Энэ танилцуулган дээр их сайхан хөрөнгө онон нэг юм бичсэн байгаа. Энэ Онон уулын хөвөн дээр 66 онд эхэлтэй. Тэгээд Дэлгүүн бол тэрийг нэг өшөөг үзээ, Чингис хааны өшөөг үзээ. Тэгээд ийм ийм бурхан мөр бичсэн юм аа гэж. Тэнгэрийн чимэг ануу гурван маргал, газрын чимэг ануу гурван нуур, хүмүүний чимэг ануу Чингис хаан гэж. Энэ тэр бичиг монголоор тэнд байна л даа. Энэ нэг сайхан үг тийм ээ. Энэ дэлхийний чимэг бол Чингис хаан маань юм аа гэж. Тэгээ энэ ном дотор ингэх мэтчлэн ингээд цааш үзүүлэх үү. Өөр зургнууд 19 зураг байгаа. Авч. Аа, болчихлоо. За, энэ жишээлбэл нөгөө хөрт чон гоо маргал байна байдаг ш. Тэгэхээр би энэ дээр юу гэж бодсон гэхээр зэрэг сэлэмний толгой дээр нь чонын дүрс байгаа. А бүсгүйн тэр балгай толгой гэх юм уу, толгойн өмсгөл дээр нь марал бугайн үер байна л даа. Тэгээ би бол ингэж бодсон. Тэр гоо марал гэдэг, хөрт чон гэдэг бол чон марал гэдэг амьтнаас үүссэн биш юм а. Хүн хэлжээ амьтнаас үүссэн тийм ээ, домог юм. Ийм хоёр омгийн хоёр хүн дээр бол болж байна. Нэг нь чоныг одоо шүтдэг ийм омог, а нөгөөх нь марал бугай гэдэг омгийн бүсгүйтэй тэр хатан уулзсан юм байна гэсэн өөрөө дотор бодоод ийм байдал гарсан юм. Тэгээ энэ газар нь бол би юунд Хэнтий аймагт очиж тэрээр явж сурталчилгаа хийж ирсэн тэр газар л даа. Очрет гэдэг Хэнтийн сум байдаг. Тэрний ард нэг сайхан уул байдаг. Тэр уулын одоо хотод байж та. Энэ нөгөө хоёулаа 8 шарга морио аваад тэгээд зугтааж байгаа гэсэн. Энэ өнгөтэй зургнууд л даа. Энэ гэхдээ энэ дээр бол өнгөгүй хийсэн. Гэхдээ бодит одоо ийм амьдрал ингээд хийсэн сайхан тохиолдсон юм аа. Энэ ном бол одоо Англид бол зарагдаж байдаг. Тэгээ нэг номын үнэ бол 35 паунд юм байна лээ. За, энэ ингээд тэр дотор гардаг үйл явдлуудаас гол голын хэсгүүд нэгдүгээр хэсэг, хоёрдугаар хэсэг гэх тэрний гол талд нь барьж ирсэн. Тэгээ энэ орчуулгын нэг онцлог нь бол Хөнгө сайхан тайлбар хийсэн байсан. Энэ юм учиртай юм шүү. За, энэ нөгөө ан агнаад явж байгаа эсгээ баатар анд явж байдаг тэр хэсэг байсан. Энэ бол ингээд өмнө хэлсэн юм байна. Одоо яг энэ зурсан эх зургнууд нь хаана байна гэсэн үг одоо? Аа, эх зураг нь бол надад бий. Тийм. Энэ одоо Чингис хаан цагаан морьтой ургамал жимсний тэгээд ургамал жимсүүд нь хамгаалаад явж байсан юм аа. Том жижигээр аль хэв хэмжээтэй зураг? А, энийг том биш ээ. Нэг ийм ч одоо за 4-ийн 5 өнцгөөрөө юм уу? Би энэний юугаар нэг галерейн төлөвлөсөн гаргасан. Тэгээд номын чинх зурагч тиймэрхүү чиглэж хийдэг. Тэгээд их чимхлүүр ажилтай. За. За. За, энэ нэг гоё ном. А, энэ нөгөө түрүүний нөгөө юуны л одоо юм танилцуулга. Тэр бас юм юу гаргадаг. Танилцуулга. Японд болсон. Ном Японд болсон ном бас энэ нэгдүгээр байранд Солонгосын зураач юм бичээд орсон байгаа. Хоёрдугаар байранд хоёр хүн. Мексикийн зураач, Монголын зураач. Тэгээ энэ шагналын авсан хүмүүсүүдээр бүтээлүүдээр нь ил захидал хийгээд тэгээд Себу гэж Токиод нэг том их дэлгүүр байдаг. Тэр их дэлгүүртээ тэр бүтээлүүдийн хийсэн ил хуудсуудыг зарж иж л дээ. Тэгэхэд энэ Онон өргөн гоогоо тэнд эрдэмтэн явж байгаад тааралдаад их бахархсан байгаа тийм. Монгол хүн одоо ингээд зургийн бүтээлийг харж байгаа. Манай монгол зураач ингээд гарч яана гэж танаар захиалуулчих. Тэр үед их одоо яг сонирхолтой шаг тэр үед хүнээр надад 20 паунд явуулсан байсан. 20 паунд тэр хөнгөлтэй хүүхэддээ чихэр авчих гэж мөнгө шинэ би таньдаг байсан. Тэгэж энэ эрдэмтдээ танилцсан. Тэгээд дараа нь Токиод болохоор уулзаж, Токиод лекц уншаад явж байсан гоо. Тэгэхээр 78 таа байсан. Нэлээд хэдэн жилийн өмнө 90 78 он гэж байна. Тэгээд миний энэ зурагнуудыг энэ таны non-fiction зурагнуудыг би ном орчуулж байгаа юм аа. Чи энэ чинь би одоо ингэж хөгжиж юу болгоно. Чиний зургийг болгоно гэх. Тэгээ аваад хийсэн юм бичлэг байгаа. Тэгээ энэний холбоолоод энэ үзэсгэлэнд оролцоод ингээд хэвлэлд гаргалаа гэсэн тэнцээс Fukuoka Shoten гэж Японы том хэвлэлийн газар л дээ. Тэр хэвлэлийн газраас санал тавиад нэг ном текст одоо нөгөө ном юу зохиол нь бол Хөргөн юм байлаа бас. Тэгээд тэнд нэг хариуцлага ижигдэг хүн нэг хятад хүн байсан. Тэр Японтойроо ярилцсан. Хятадын их том хэвлэлийн газар коммунист намын хэвлэл байдаг. Тэрний эрхлэгчийн хүү тийм хүн байсан. Тэгээд тэр над руу захидал бичээд манай энэ хэвлэлийн газар чамайг би ном захиалъя чи авахгүй гэж. Тэгээ би энэ ном тэнд зургийг явуулаад хэвлэсэн юм байна. Энэ бол хоёр дахь хэвлэл юм. Хоёр хэвлэсэн. Нэг нь 96 онд хэвлэсэн. Дараад нь 2002 дахь хэвлэл. Тэгээд энэ доторх үйл явдал нь бол Монголын яриа байдаг шүү дээ. Бодон гахай ингээд өвөл хальзын усанд ороод хөрвөөгөө элсэн дээр тэгээ хоёуг дуулах шиг болоод бэлдэж байгаад тэгээд артай тулалддаг гэж. Тэр үйл явдлыг аавтайгаа ан хийж явсан энэ үйл явдал Монголын үйл хэрэг бичсэн тийм зохиол юм байж жижиг зохиол. Тэгэхээр тэрэнд би нэг ном яг энэ Японд аваа хоёр дахь жил бас. Тэгээ би айл майлд ороход зарим газар автсан байж байгаа тарлж байсан. Ялангуяа Монголын байдаг Монгол өөр Монгол хүн.